Чам юу байна? Нами байна. Өнөөдрийн бичлэгээрээ машиндаа сууж нэг юм чи хаашаа хараад байна? Ийш хараад, ийш хараад байна. Би хараад байгаа. Аа, за. Өнөөдрийн бичлэгээрээ болохоор машин дотроо хоол захиалаад иддэг бичлэг гинэ. Яг одоо Солонгост Номигийн машин дотор сууж байна. Хамгийн гоё гоё гэсэн Солонгосын мукбанг хүмүүс идээд байдаг гоё хоолнуудыг захиалсан байгаа. Одоо бид хоёр хүлээгээ сууж байна. Та нар сайн уу? Би сайн. Бичлэгээ эхлүүлцгээе. Одоо эхнийхээ хоолыг хүлээж гин 3 минутын дараа. Тий, одоо ирж байна. Ирж байгаа. За, энэ нь болохоор жажамёнагаа юу вэ? Жантай гомон. Жантай гомон захиалсан. Жантай гомон. Тэгэхээр нөгөө юу? Далайн гарлын тэр махтай гэх юм уу? Загасны махтай. Тийм, загасны махтай. Ваа, жантай гомон идсэн үү ойрд? Ойрд юус идэг үү? Ямар гоё дуугардаг юм бэ тийм. Ямар их соус вэ? Вау. Вау. За. Энэ бүр илүү гоё юм байна тий. Аймаар гоё харагдаж байна. Солиотой. Ваа, ямар гоё гоё харагдаж байна. За. Тасдахгүй бүгдийг идэх хэрэгтэй. Солонгосчууд нэг гоймонгоо гээ өмгсөн л бол тэр чигт нь ингээд үзүүрийг нь дуустал сордог юм билээ. За. Ямар юм? Үнэхээр гоё. Үнэхээр гоё юм. Үнэхээр гоё. Дараагийнх нь зөө. Үнэхээр махтай шүү дээ. Тий, ингэж жагаад хамт. Савхдахдаа яг амандаа хүрхүүцээр Аха. савхдах хэрэгтэй юм байна. За. Шар манжинтай идэхээр илүү гоё амттай. Тийм үү? Гоё юм уу? Жан бүр үнэхээр гоё юм аа. Тийм, гоймон нэм зэвүүн бөдүүн. Мм. Би бол ийм шар манжин нэг тэг сүртэй идээд иддэг шүү дээ. Аймаар гоё нимгэн ширтсэн болохоор гоё юм. Тийм, гоё амттай байна. Хэдэн оноо өгөх вэ? Хэдэн оноос хэд, 10-аас уу? Тийм, 10-аас. За, би 10-аас 8 оноо гэж. Би бас яг 8 оноо юм бодсон. захиндаа бодож байсан шүү дээ. Амблинк. Солонгосоор юу гэдэг вэ? Аа, манду. Манду, манду, манду. Энийг жажамёнтойгоо ингээд идвэл маш гоё амттай. Cheers. За. Би ингээд соусонд нь дүрж байгаа. Яг хуушуур шиг. Мм. Би яг юу лээ гэсэн хуушуур шиг амттай. Соус нь ингээд үрээд дотроо ингээд махтай. Загасны махтай. Тийм, загас бол үхрийн махтай. Хоёрцоо. Ямар гоё юм бэ? Мм. Бид хоёр энийг зүгээр нөгөө side menu-гаар авсан байхгүй юу? Нэг аймаар гоё гэж бодож аваагүй юм тий. Тэгсэн чинь аймаар гоё амттай байна. Тий, айгу харанхуй авсан тий. Аа. Мм. Яг юм жижигрүүлсэн хуушуур. Хуушуур. Банш юм уу? Вау. Тэгээ би бүгдийг авна даа шүү. Тэг ингээ гоймон айгу бүдүүн. Тэгснээ ийм өндөгтэй зуурсан гоймон шиг гэх юм уу? Мм. Тийм байна те. Тийм. Тэгээ би бол тэгж аймаар бодоогүй юм. Тэгээ хэлсэн чинь тэгээ санагдаж байна. Чи бүр аймаар амттай байсан. Солонгос нөгөө мукбан гэдэг байдаг хүмүүс ийм тусдаа жан авангуутлаа ийм будаа дээрээс нэмээд жантай будаа идээд идэм билээ. Жантай гоймон идчихснээс жантай будаа идэж үзсэнгүй, идэж үзнэ. Амтархан идээрээ гэдгийг юу гэдэг вэ? 잘 먹겠습니다. 잘 먹겠습니다. Хөөш. Энэ Наа аймаар гоё юм байна. Бараг 10-аас 10. Аймаар гоё будаатай уурах шиг юм байна. Жантай гоймон надад илүү байна. Энэ 7 оноо өглөө би бол. Аа. Монгол нөгөө нэг соустай будааг аймаар хямдхан зардаг байхгүй юу? Аа, за. Сургууль дээр тэр шиг юм байна. Аа. Зөвхөн нөгөө нэг махны соус. Тэгээ зөвхөн ингээ будаа холиод зардаг. Тийм. Аа, тэр шиг юм байна. Соус их гоё юм байна. 10-аас 10 соустай будаа. Юу юм жантай юм их гоё юм байна. Таалагдлаа. За, одоо дараагийн хоол chicken захиалсан байгаа. Одоо ирж ийн гинэ 5 минутын дараа. Sprinkle биш ээ, sprinkle chicken. Sprinkle chicken хүлээж байхдаа таргүй. Би Монгол ийм жимстэй йогурт анх удаа идэж үзэж. Тэгээ энийг ингээд долоодгоо. Би ингэж иддэг шин. А, тийм үү. Ингээл. Яагаад ч юм долоохгүй бол нэг юм хоосон алдчихж байгаа юм шиг мэдрэгдсэн. За, хоолоо хүлээж авах зураа. Гэтэсний юугаа дэмжчихье те. Ашигтай бактери. Энэ Монголд бүх дэлгүүрүүдээр зардаг. Монголын хамгийн их зарагддаг йогурт. Хамгийн борлуулалт өндөртэй. Гоё юм. Тийм. Би дараа Монгол явахаар авч иднэ энийг. Нөгөө сүүтэл компани ахна шүү дээ. Аа, тийм үү. Тийм шүү дээ. Яаж л Номи бүрийн аймар туранхай дандаа ийм хоол идснийхэн дараа тараг мараг уудаг юм байлээ. За би тэгтээ бүр аймар сайн турчихсан байгаа л даа. Одоо би чавгатай таргаа уугаад унтлаа. Тэгээ Номи бид хоёр бас ийм йогурт идээд байгаа үстэй те. Ер нь ийм Сүвсэд компани тарагнуудыг уугаад нэг өөрөө байрны шагналтай таргийн баяр хөтөлбөр Сүвсэд компани зарласан байгаа. За энэ болохоор Сүвсэд компаниас өмнө байр хожиж исэн хүмүүсийн зураг харагдаж байна. Энэ хүмүүс шиг чи ч гэсэндээ байр хожих боломжтой. Яаж вэ гэвэл амтлаг тараг маш олон төрөлтэй шимт тараг, биофи гэх мэт тарагнуудын таглаан дээр байрлах 10 оронтой кодыг промо цэг сүү цэг мн сайтад бүртгүүлж нэг өрөө байрны эзэн болох боломжтой. Гэхдээ тарагныхаа таглаг битгий хаяарай, бас нөтийн баримтаа битгий хаяарай. Байр хожижоод байдаг таглаа чинь байхгүй бол бас хүчингүй болох эрсдэлтэй. Тэгэхээр бүртгүүлсэн л бол хамаг юм хадгалаарай гэж би зөвлөж байна. Дараагийн хоол явдаа. Ирчихсэн байна. Айгу халуун байна. Хөрөнгөд мангар халуун. Энэ ер нь өнөөдрийн менюний миний хамгийн хүлээсэн меню. А тийм үү. Валалала. Ваа! Яны хүмүүс аймар гайхаж байгаа. Өнөөдрийн захиалсан меню болохоор Rose 떡볶이. Яг Дог. Нөгөө нэг розе пастаны юутай амттай гэсэн. Энийг би TikTok-оос аймар их харсан байхгүй. Энэ чиз их хартаа. Ваа. Вөө. Оо яг ямар халуун юм гарын зүгээр үү? Зүгээр зүгээр. Аймар халуун байна. Энэ доороос бүр аймар халж байна. Өө энэ чиз нь бүр аймар халуун байна те. Вөө. Йой. Хэс гацаа. Чамын хамаг стресс тайлагдчихлаа. Юм хөөрүүлсэн сүү шиг үнэртэж байна надаа. Чи нэр аймар инээдтэй юу яах юм аа? Зөөлөх юм аа. Нэр нь тэгэж үнэртэж байна. Харин тийм үү? Өө энэ яра зүгээр л чиз гэ боддоо. Ийм халуунаараа ирж. Йоо чи бүр аймар амттай чинь. Аа наа чи юу вэ? Аймар гоё. Аймар гоё газ тий. Хм. Сосиж байхгүй тий. Мм бэн. Оо сосиж юм уу? Энэ. Аа. Энэ болохоор юу? Сосиж. Зайц. Мм. А зайц сэлэр болж байна уу? Би ерөөсөө энийг ойр 떡볶이 идээг аймар удацсан байхгүй юу? Миний бүр шүлс ингээ арааны шүлс гоожоод байна. Энэ үдэн байна. Оо тийм ээ тий. Мм. За үдэн идье. Мм. Хөө аймар гоё юм тий. Би бүр идээ суугаад зөөчлөө. За энийг идчихээд чамд өгье. Аймар гоё юм. Солонгос мукбанг хийдэг хүмүүс угаасаа л ингэж гоё амтархан идэх нь угаасаа аргагүй юм. Миний шүдний завсраар орсон байна уу. Йоо за. Гэхдээ тийм аймар халуун ногоотой биш уу? Аа. Нөгөө розе 떡볶이 нь болохоор тийм халуун ногоотой байдаггүй. Ийм corn dog авсан байхгүй юу? Энийгээ эндээ ингээд дүүрч байгаад за ингэж байгаад идээд өгнө шүү дээ. Гоё дүү. Нэг гоё биш юм байна. Аа. Эс жоохон удчих уу? Харин энэ яагаад ийм аймар зөөлхөн байгаа юм бол гоё шинэ гадна талын бүрэмэл нь аймар тостой байна. Тэгэхээр би энэ дарваас урууна хөтлөө. Тэгээ 떡볶이 наастай тийм ч хатуу биш. Тэгснээ мангар жажлууртай. Мм. Соусных нь энэ амт нь болохоор ийм сүүн, кремлэг нөө нэг өрөм байж штэ. Яг тийм өрөм шиг амттай. Тийм үү? Чиз нь хайж гараа тэгж амтдаг юм байна. Тийм болов уу? Чиз ч угаасаа сүүр штэ тий. Тийм. Аа. Энэ бүр надад аймар таалагдсан. Би энэ дээр зүгээр 10 оноо өгнө. Би 10 оноо өгнө. 10 оноо юу? Аймар гоё. Аймар амттай. Гурвууланг нэгэн зэрэг. За. Ямар юм? Аймар яаж л халуун юм аа. Тэгээ солонгосоор үнэхээр амттай юм аа. Би 10-аас 10 оноо өглөө. 너무 맛있어. 음. 10점 만점 10점. 10점 만점 10점. 10 оноо. Угаасаа гоё амттай. За дараагийнх нь Sprinkle chicken идэж үзэх нэ. Гадуураа ийм cheese-ний powder-тай. Anyway. Энэ болохоор cheese ball. бас 와 냄새 좋아. 좋아? 응. 이야. Аа, энэ дотор нь болохоор cheese байгаа. Хойлон ингээд бүгдийг гаргахаас өмнө нэг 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 идчихүү эхлэв. Би бүр энийг идэж үзэх юмсан гэж аягүй хүссэн. Зэрэг идье. За. За. Cheese нь сонсонгүй. Харин сонсонгүй. Оо. Гадна нь ямар гоё юм бэ? Яг чипс шиг. Оо. Гадна талх нь болохоор нэг гурил шиг гэх юм уу? Тэгээ дотор тал нь энэ цагаан болохоор Моцарелла cheese. Би энд 9 оноо өгнө. Адилхан оноо өгөх гээд юм. Би 9.1 оноо өгнө. Дахин үуч. Оо, уул нь турж байгаа юмсан. Би ч жоохон мэдэрч иддэг. Аа, хөөрхий. Цанцараа. Энэ болохоор гадна талдаа энгийн дахиа биш. Бяслагны ийм powder тай. Энэ chicken ийг захиалангуут энэ дагалдаж ирж байна. Цагаан манжин. Кетчуп юм шиг байна. Энэ болохоор honey mustard гэнэ. А нэг газ тавандаа бас дагаж ирсэн. <gasps> Юм гоё харагдаж байна. Ийм хайрцагтай нэг чипс шиг юм байдаг шүү дээ. Аа, тийм шүү дээ. Тэрнийх мөн үү? Бяслагтай чипс. Тийм. Тийм. А, тэрийг яриад байна уу? Тэр шиг тийм. Аа, зөв. Hello, cheers. Амархан хооллоорой. Энэ доторх дахиа маш шүүслэг гоё юм байна. Таны идэж үзсэн үү? Би зөндөө идсэн. Гэсэн баг. Оо, би анх удаа идэж байна. Ингээд дүрж иддэг юм гинлээ шүү. За. Би наа соусанд нь дуртай. Энэтэй юу гэдэг соус юм бэ? Майонез гэхэд майонез биш. Bring sauce. Өө жижигхэн мөчтэй юм байна. Далавч нь. Би дахианы далавчинд тийм дуртай биш. Дахианы далавч жоохон идэхэд төвөгтэй. Дандаа chicken захиалгахдаа эндхийн chicken ийг иддэг. Тийм үү? Юу гэсэн байлаа? BHC. Энэ арай ийм powder тай. Бяслагны ийм үүрмэгтэй. Хамгийн төгс зохицол бол саяны нөгөө хоёрт идсэн Brinkle-тэй юугаа а энийг дүрээ харуулчих юм. Йоо. За. Идлээ шүү. За. Халуун ногоогүй юм шиг хэрнээсээ цаанаа нэг идэж дуусангуут халуун ногоо амтагдаад. Тэгснээ наад талд нь хамгийн их юм сүүн, юм бяцлаг ерөөсөө тийм юм амтагдаад байт юм байна. Аймар гоё амттай. Энэ бүр хэзээд идсэн угаасаа гоё яах юм бэ нөө. Тийм, хэзээж идсэн гоё. Өнөөдрийн идсэн хоол бүгдээр амттай л. Бүгдээр гоё наа. Тийм, эхлэлийн хоолнууд яг уу ингээд тэр жажамён уул нь гоё амттай байсан. Тэр хамгийн сүүлийн тэр 떡볶이 идсэн чи ёо. Хоол ингээ явчихсан юм шүү ингээд. Тийм, бүр ингээ явчихсан. Тэгээ надаа ингээ бүх хоолнууд аймар гоё амттай л. Яг нэг дор ингэж ийм гурван төрлийн меню хоол ингэж ер нь идэж үзээгүй. Тэгээ надаа бас их гоё ийм одоо юу гэдэг лээ. Юу гэдэг лээ? Туршлага юу? Туршлага биш ээ. <laughs> Ийм гоё санагдлаа. Би бол солонгос юмнуудыг жоохон мяалч гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь ерөөсөө тийм байсангүй. Тэгээ гоё гоё амттай хоолнууд санал болгоо хамт захиалж өгсөнд баярлалаа. Тэгээ өнөөдрийн бичлэг таалагдсан бол лайк биш ээ. <laughs> Лайк дараарай. Subscribe дараарай. Коммент бичээрэй. Коммент уншина шүү. Тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Үлгүрүлээ. Гаравэ. Гарагтоо. Хагарцдаг дэхэ. Гар өө өө. Баяртай. Bye bye. 가자 가자.